Чи юу хуцаад байгаа юм бэ? Цаашаа явуул даа. Миний биеийн шарх цагийн аясаар эдгэдэг юм аа гэхэд сэтгэлийн шарх эдэгдэгсэн билүү хорвоо минь. Омог минь Монгол, овг минь Боржихон, өвөг минь Нохойжон, өөрөө би шилийн сайн эр уулын гөлөг цогтой. Би есөн эрүүгөө даваад гараад ирлээ. Харин надад тэд нар бүгдээрээ хялбархан байлаа. Тэгээ чамд юу хэцүү байгаа вэ? Хамгийн хэцүү нь энэ шээс баасаа тэвчих л бүр ёо. Аймаар хэцүү байлаа. Аа? Чи нэг хөгшнийгөө морь харуулад өгөөч төхөө. Чи ята. Намайг юу гэж санаад байгаа юм? Насны минь буян чамаар дуусаг. Чи бид хоёр чинь гэр улсууд үсттэй. Энэ талаар хэнд ч хэлж болохгүй шүү мэдв үү? Хэнд ч хэлэхгүй. Цаашаа яв. За, машин. Болов уу? Болсон. Харуул одоо жоохон сэгсрээд өгөөч төхөө. Аа? Жоохон сэгсрээд өгөөч. Хортой, хортой, хортой. Хортой. Мусын завхай юмнууд. Ха? Яа яа. Фүм. Гаас муу туч чи. Аа! Аа ч юм. Дулмаатайгаа учирсан юм шиг л боллоо. Солиороод чи. Чи дулмаатай биш. Эрлэгтэйгээ уулзаж байгаа чи мэдв. Харуулаа. Би нэг ганц даварч байгаа. Чи энээс илүү яаж даврах гээд байгаа? Би 2 сар 60 хоног баасангүй. Сая шээсэн чинь баамар санагдаад байна. Баасмаар ч авчдгүй юм уу? Үгүй миний бөгсөн дээр За болоо боль. Дахиад харуулах хөөгүй. Чи өмдөндөө баа. Өмдөндөө баавал араас тууж байгаа чамд хэцүү ш тийм үстэй. Үнэртэй л. Эр хүн чинь эр хүндээ хайртай гэдэг үстэй. За цааш. Болж уу? Байж байж. Одоо. За басаа басаа. Болъё. Би ч харьцдаггүй юм дөө. Хальс харьцаж байгаа. За болъё доо. Чи энэ тухай хүнд хэлээд үзээрэй. За ёстой эрлэгт ч хэлэхгүй. За болъё. За ёстой их баярлалаа. Өө за. Угаагаад цэвэрлээд өглөө дөө. Хүш яаж наарлаа? Чи тэр юу гэлээ? Эр хүн эр хүндээ хайртай гэлээ. Хүш наад юу гэж байгаа юм бэ?